Тэгээд яг одоо ер нь бас манай иргэдийн хүсэн хүлээж байгаа нэг томоохон асуудал бол газар өмчлөлийн асуудал байгаа. Энэ газар өмчлөлийн 52 байршил дээр газрыг өмчлүүлье гэдэг шийдвэрийг өнгөрсөн оны 5 сарын 30-ны иргэдийн төлөвлөгчдийн хурлаа шийдсэн. Тэгээд түүнээс хойш жил гаруй хугацаа болчихлоо. Энэ хугацаанд бид бүхэн энэ газар өмчлөлийг цахим хэлбрээр явуулъя. За цахим хэлбрээр явуулъя гэдэг утгууч нь юу вэ гэхээр одоо газар өмчлөлийн асуудлыг ярихлээр хүмүүс бол газрын албаны хүнд суртал танилтал за дарга нарын одоо юу гэдгийг оролцоо нөлөө их байдаг гэд ингээд янз янзын юм байдаг. Тэгээд бас Монгол улсын ерөнхийлөгч гэсэн бас ухаалаг төрөөс том төрөөс ухаалаг төрлөөгээ засгийн газар ч гэсэн бас иргэдийн санаа нэг авгээд ингээд олон шийдвэрүүд бол өнгөрсөн жилүүд гарсан шүү дээ. Тэр шийдвэр үндсэн дээр ямар ч байсан газар өмчлөх тэр эрхийг цахимаар сонгуулъя. Газар өмчлөх эрхийг цахимаар сонгуулъя гэдэг шийдвэрийг гаргаад тэгээд тодорхой журам болсуулаад журмыг 6 сарын ихээр хуравцсан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчэд бол батлсан байна. За одоо маргааш иргэдийн хурлын тэргүүлэгч хуралдаад энэ 52 байршлын ихний 20 байршил. А мөн дээрэс нь цуслангийн газрууд байгаа. 5 цуслангийн ам байгаа. Энэ 5 цуслангийн амын одоо зургийг гаргаж хаша одоо хаягжуулалт хаана ямар айл өрхүүдийг яаж байрлуулах вэ? Хаана ногоон байгууламж байх вэ? Хаана нийт эзэмшлийн талбай байх вэ гэдэг ийм одоо хэсэгчилсэн байдлын тэм төлөвлөлт ийм нэг бол бид нар бол гаргаад маргааш батлах юм байна. Ингээ батлах юм бол журамч бэлэн болчлоо. За дээрэс нь эхний одоо 52 байршлын 20 байршил за дээрэс нь цуслангийн зарим газруудыг өмчлүүл тэр бүх асуудал шийдэгдчихэн. Тэгээд 7 сарда үндсэндээ энэ асуудлыг нэлээд одоо хүмүүс суралцлах яаж одоо өргөдлөө өгөх вэ? Яаж цахимлуу хандах вэ? Цахимлуу хандах боломжгүй иргэдийг одоо яаж энэ чинь оруулах вэ? Өмнө нь өргөдлөө өгсөн байсан хуулийн дагуу тэр эрүүлүүдийг яаж шийдэх вэ гэдгийг бол бүх 7 сарда бид бүхэн амжуулаад ер нь 8 сараас энэ цахимаар газрын өмчлөх асуудлыг хэлнэ гэж ингэж болж байна. Эхний 20 байршлын тодорхой болсон баг. Хоёрдугаарт гадаад суугаа иргэд бас цахимаар юм чинь энэ газрын өмчлөх хэрхэн нэрлэлтэй болоод байна? Нэрлэлтэй. Энд ерөөсөө гадаадад байгаа за Улаанбаатар хотын харьяат гэж явж байгаа шүү дээ. Улаанбаатар хотын харьяалтаа тэр иргэд бол бүгдээрээ ийш орох хэрэгтэй. Улаанбаатар хотын харьяат гэхээр бас нэг асуудал анхаарал татчих юм л да. Хөдөө орон нутгийн иргэд одоо хөдөө бүртгэлтэй хэрнээ нийслэлд газар өмчлөөч гэдэг юм хашаа худалдаж аваад зардаг нэг юм бизнесийг сүлжээ тогтчлоо гэдэг. Тэгэхээр нөгөө хугацааны хувьд бас нэг хотод тэдэн он шилжиж ирсэн байх ёстой гэдэг нэг ийм зүйл яригдаад байгаа шүү. Тийм, энийг бол яг журам дээрээ ч юм уу нэлээд тодорхой бид бүхэн зааж өгсөн байгаа. Зөв одоогор бол өнгөрсөн оны шийдвэр байгаа шүү дээ. 2013 оны 5 сарын 30 гэсэн нэг шийдвэр байгаа. Тэрнээс өмнө одоо Улаанбаатар хотын харьяат болсон тэр иргэдэд бол энэ бүх одоо ерхий нээлттэй л гэж ингэж болгож байна. Гэр бүлийн хэрэгцээний зориултаар 52 байршил газар өмчлүүлж байна. Тэгэхээр энэ ажил дараа дараа ахиж үргэлжлэх үү? Одоо ингэ энэ 52 байршил газар өмчлүүлж дахиж одоо газар өмчлүүлэх ажил явагдахгүй маань нийт газар олохгүй маань гэсэн бодол дээр төцөөнгөө байна л энэ дэл дээр. Тийм. Тэгэхээр энэ дээр бол ямар ч хэлсэн бид бүхэн 52 байршлаа нэгдүгээр сонгоод энэ асуудлыг бол энэ жилдээ багтааж дуусгая. За энэ дээр хүмүүс би бол нэг зүйлийг нэг анхаарал татдаг. Юу гэхэлээ цуслангийн газар байртай. Тэр иргэд бас энэ дээр нэлээд анхаарч байгаа гэж. Цуслангийн газар байртай. Өөрөөр хэлбэл би цуслангийн газрын одоо 5 газар одоо тэр мэдээ нэлээд явагдах байх л та. 5 цуслангийн ам гэж ярьж байгаа шүү дээ, тийм. Одоо гоод шадивлын шарам мөрт хэмжлэнгийн 5 газар одоо тэр нь удахгүй маргааш тодорхойлох юм. Тэн дээр юу гэхээр цуслангийн газартай хүмүүсийн тэр 5 газар байшаагүй. Тэгээд дараа дараа орох хүмүүс энэ 52 байшл руу ороод газар авчих юм бол цуслангийн газараа дараа нь үнтэй болно доо. Цараг болгож байна. Тийм учраас бид нэг цуслангаар хамтцаж байгаа. Энийг бас яг тэр газар өмчлөж байгаа цуслангаараа байртай би 52 байшл хамаагүй би зөвхөн цуслангийнхаа газрыг л өмчлөмөр байх гэдэг хүмүүс бол энэ дээр бас бодтой хандаа гэдэг би нэг л анхаарал болмоор байна. Хоёрдугаар Улаанбаатар хотын газрын фонд бол үндсэндээ жоохон шүү дээ бага. Монгол улсын 0.3%. За тэгээд ер нь газар өмчлүүлэх тэр газрын хэмжээ бол үндэ асар их багассан байгаа. Зүгээр манайх нь одоо судалж байгаа зүгээр 52 байршлаа дуусгачаад дараа нь бол тодорхой зарим байршлууд дээр мөн өмч хөвчлийн асуудлыг бол нэлээд яригдах болов уу? Нэлээд яригдаж таарна. Тухайлбал Бахангай дүүрэг байна, Налайх дүүрэг байна, Бахангай дүүрэг байна. Тэ мэ? Энд дээр бол газрын фонд бол хайцсангүй ихтэй. Хотын төвийг бол харин одоо жишээлбэл 52 байршлаа Чингэлтэй дүүрэг дээр нэгч газар байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр Чингэлтэй дүүрэгийн газрын фонд руу байхгүй байна гэсэн үг. Одоо газар өмчлөөснөр яг гэр хорооллын төлөлтийг улам их нэмж байна гэсэн тийм хүмүүс байсан л да. Энэ тал дээр дэр хэцээхэн асуудлыг яаж
одоо яг наадтай чинь холбогдуулаад манайш төлөвлөлтөд болчих гэдэг. Урд нь ямар ч төлөвлөлтгүйгээр ганц өмчлүүлдэг газар эзэмшүүлдэг байсан. Одоо хүмүүс нь эхлээд ирж буучаад тэгээд сонгуулийн үеэр тодорхой одоо юу гэдэг дарамт шахалт гэдэг юм уу тий? Тодорхой асуудлыг тавьж ийж дараа нь эзэмших хэрэгсэл аваад тэрнийг гэр оролцоо хилээд явчихдаг. Одоо бид бүхэн яах гэж нөхөөр ерөөсөө газар өмчлөхийг бол яг ийм ийм байдлаар газар өмчлүүлнэ шүү. Энүүгээр нь дид үтс явна. Дулаанаа шүү. Энүүгээр цахилгаан явна. Энд нь хот уусын гаргана. Бүх юм нь одоо зэгслээд тий хаягтай. Одоо тэдийн тэдвэр юм. Одоо таа шилээ газар өмчлөж байвал одоо сонгийн найрх 30 юу сонгийн найрхын дөрвийн 30 дугаар хорооны тийм газрын тэдвэр тоотнд таны газар байна гэдэг. Бүгээр ингэ хаягтай надад. Тэгэлэр энэ юу гэсэн үг вэ гэхээр зөвхөн ерөнхий төлөвөд тусгагдсан тийм барилга байгууламжийг л газар бий болгоно. Энэ өөрөөр хэлбэл яг таны хэлдгээ тэр гэр оролтын тэлдээс боломжтой байна. Газар олголт одоо нийлттэй болчлоо гэхэд өнөөдөр нийслэлд бас хашаага хатгацсан зөвшөөрлгүй айлууд маш олон байдаг. Одоо тасганы овооч гэдэг юм уу чингэлтэй харихны өврөөр за тэгээ цаашлаад нөгөө тооллого гаргахад цуслангийн бараг 20 мянган айлын 16 мянган орчим яг альбиосны зөвшөөрлтөд биш байна гэдэг хэвчээсэн. Тэгэхээр яг зөвшөөрлөө авч чадаагүй гэр нь олон жил гэрээ бариад хашаага хатгаад суудсан улсуудад юу нэмар боломж. Наадч нь одоо яг шийдэх ёстой дараагийн асуудал. Наадч нь одоо энэ бол газрын өмчтөд холбогдлого газрын эзэмшлийн асуудал. Тэгэхээр бид бүхэн энэ дээр ямар байр суртаа нөхсөөр ямар ч байсан зүгээр газрыг бол шинээр тийм ээ бид бүхэн одоо эзэмшүүлэх тэр асуудал дээр бол хуулийг одоо газрын тухай хууль бол засгийн газар гэдэг улсын хууль дээр бол яригдчихэж байгаа л да. Тэр хуулийн дараа бодлого гаргая. Тэгэхгүйгээр хүмүүс одоо жишээл 5 жил 3 жил суудсан хүмүүс газраа эзэмших тэр юм бол аваагүй байна. Өөр анх хэрэгтэй асуугаагүй анх хэрэгтэй зөвшөөрөл аваагүй. Одоо тэнцэнэ тогтчихсан байцсан гэдээ одоо ингээд хотод бол байнга өвлөгөөд байгаа л да. Энэ асуудлыг бол бид бүхэн газрын тухай хуулийг улсын хурл батлсны дараа тодорхой шийдэл гаргая гэж хэлж байна. Энэ асуудалтай холбоотойгоор асуучих. Дөнгөж саяхан бас мэдээлэл авсан. Одоо зайсандас зөвшөөрлтэй байгаа иргэд одоо хөөгтөд байна, туугтад байна. Яг өнөө өглөөхөн бас юм асуудал байна л та. Тэгэхээр яг энэ тал дээр. Тэгэхээр одоо зүгээр зайсан бол хотын газар шүү дээ. Зайсан дээр хот шийдэл үүсэл гаргадаг. Зайсан дээр бид нэг зам тавьчих чаддаг. Энэ бол байгаль орчны яамны харьяа. А гэтэл зайсан дээр Улаанбаатар хотын иргэд амьдраад байдаг. Хаул дөрвөн 11 дөрвөн хорооны иргэд гэдэг чинь амьдрал суугаад байгаад байдаг. Ингээд энэ одоо хуулийн хэмээ засаглалын хэмээ тодорхой юм дотор маа нэгд нь өртөд нь шүү дээ. Тийм учраас бид нар бол асуудлаа улсын хуульд бид танилцуулсан. Ерөөсөө байгаль орчны яам тэр ой модныхоо хүрээгээр ингээд тэр газрыг хамгаалаач. Одоо тэр нэгэнт ингээд суурьшны бүс болсон. Тэрэн дээр одоо тодорхой төлөвлөлт хэрэгтэй. Ногоон байгууламж хэрэгтэй. Хотын бодлого тийм ч одоо зам талбай харга одоо зайсанд бол ерөн зайсан амьдрал нэлийн хүн тулцсан шүү дээ. А тэгээд тийчээ тий зайсан гоо уугуул иргэд нь байж идэг. Бас л тийч. Тэр нүдний их ашиг нь хүндэгдээд идэг. Тэгэхээр хот тийч ямар шийдвэр гаргаж чаддгүй, ямар ч бодлого хийж чаддгүй ингээд суугаад идэг. Энэ асуудлуудыг тий хотлуу бол шилжүүлээд идэг асуудлыг бол би аль биес нэлийн тавьсан. Одоо хот дээр бол асуудлыг бол ажлаас гаргаад босруулж байгаа. Тэг удахгүй бид нар улсын хурлын гишүүдэрээ дамжуулаад байгаль орчны ямар санал аваад дэх хурлд оруулна. Газартай холбоотой асуудал хүндэгдэн нийтийн эзэмшлийн зам талбай л да. Иргэд зөвшөөрлгүй барилга байшин барьж энэ орон сууцны оршин суугчдын ирэх ашгийг хүндэж гэсэн асуулт гарна. Тэгэхээр нийтгэлийн нийслэлийн нутаг дэвсгэрт орон сууц барих эрх олгосон ийм журам бас өнгөрсөн өдөрт иргэдэд урлаас гарсан байна. Одоо 5 сарын иргэдийн урлаар болсныг том асуулт санагдаж байна. Ерөөсөө нийтийн эзэмшлийн зам талбайд барилга байгууламж барих эрх олгох тэр томоохон журам байна. За хуучин яадаг гэсэн бүгдээрээ мэдж байгаа. Нэг өглөө босоход танаа байрны өмнө тогтом нөх хөвчихсэн. За тэгээд жоохон ийм шигтэй газар гэсэн чинь нэг том том байшгууд барьцсан. Ингээд тэр иргэдийн одоо орсон сууж байгаа иргэдийн нэрх ашиг, иргэдийн өмч хөрөнгөийг өнөгөөдүүлсэн. Бас их тийм сүрэг юмнууд маш их гараад идэв чинь. Энийг л бид нэг зөвчлөе гэж. Тэгэхээр одоо яах вэ гэхээр Улаанбаатар хотын тэр орсон сууж байгаа тэр нийт хэлбэрийн одоо жишээлбэл нэг орсон сууж чинь нэг том талбай байлаа гэж бодъё л доо. Тэрэн дээр тэр хүн барилга байна гэсэн хүсэлтийг гаргах юм бол эсгийн зургийг хэрэг батлуулдаг. Эсгийн зург барихаас өмнө тэр оршин суугчдаас асуугаач. Одоо тэн дээр бол 2-оос 4 давхарт нь бол 15 метр ингээд радиус, өөр 30 метр диаметр гэсэн үг. 16 метр 16 давхар өндөр тэр барилгын барьж байгаа бол 45 метр. За ингээд ороод 7 9 гээд ингээд явуу, тэгээс 15-аас 45 метрийн хооронд тэр зайл байгаа айл өрхөдөөс асуу. Энэ бол ягаад ингэж 15 45 болсон байх вэ? Тэр байшингийн сүүдэр юм байна л да. Сүүдэр одоо дунд шимжээ. Тийм учраас тэр оршин сууж байгаа иргэдийнхаа сандыг аваач. Тэдний далаас илүү юу? Далаас илүү хөвөнд дэмцсэн байвал хот зөвшөөрье. А дэмжээгүй бол тэрийг бол хот ямар шийдвэр гаргахгүй гэсэн ийм шийдвэр үүсэндээ батлаад одоо
хэрэгжүүлж явж байгаа гэж бодож байна. Тэгэхээр баталсан хугацаанаас хаш олгосон газрууд дээр хэрэгжүүлнэ гэсэн үг. Тийм гэсэн үг. Одоо наадын чинь нэг л асуудал гарч ирж байгаа. Юу вэ гэхээр одоо 5 сар болчихлоо шүү дээ. Тэрнээс хойш бол энэ журам хэрэгжүүлнэ. А тэгвэл өмнөх газрууд яг байх вэ? Одоо өмнө нь зөвшөөрлөө авсан, байгалийн эрхийн зөвшөөрлөө авсан. За тэр хүмүүс бол одоо тэр журмын үйлчлэл болохгүй, тэр өмнөх ямар журам байсан юм, ямар дүрэм байсан тэргээрэл явна. А яг журам батлаас хойш бол энэ асуудал бол яг одоо шийдэгдэж байгаа. Тийм учраас одоо сүүлийн нэлээ иргэд болоос нэлээ асуудал тавиад байгаа юм. Одоо та нарын ийм журам гарчаад байхад манай энэ дээр одоо газар хүчлээ. Одоо жишээлбэл хамгийн сүүлд ихэд өнгөрсөн 7 оны 5 өдөр Сухбаатар дүүргийн 10 дугаар хорооны 23 дугаар байр л үү? 24 дугаар байрны хажууд тэгэл нэг бахан хүмүүсийг дуудаж хамгаалагчныг дуудаж аюул түмнийг хөвгцэн байх гэж байдаа. Тэрийг бид нар бол зогсоолгосон л доо. А тэгсэн чинь тэр нь болсон чинь өмнөх шийдвэр нь байж таарсан. Тийм учраас бас иргэдээ бол энийг өөрөө анхаарал авч бас нэг тийш болох хэрэгтэй байна. Яг одоогийн болсон журмаар бол энэ шийдэхгүй. Бидний журам маань өмнөхд нөхөж үйлчлэх үү, эргэж үйлчлэх үү гэдгийг бид нар тогтоох хэрэгтэй. Ер нь сүүлийн үед хотыг дахин хөгжүүлэх, дахин төлөвлөх гэсэн үг их хүчтэй сонсогдож байна л да. Тэгэхээр одоо жишээ нь 52 байшилд газар өмчлүүлэхт энэ өмнөх алдааг л давтахгүй байх тийм ээ. Одоо энэ байгаа гэр орол жишээ нь сургууль, имлэг, нийгмийн дэд түвшинд зүрэй ихэд одоо ямар их хэмжээний хүндрэл учирж байгаа байлаа тийм ээ. Нөгөө иргэд маань газар өмчлөөд авсан байдаг хэмжээний мөнгө төрөөс баг амдаа багцсан тоог л нэгтдэг тийм ээ. Тэгээд тэрийн төр өг чадаач өгөөч үрээдэг. Тэгээд буцаад эргээд орсон сүгчдээ өөрснийг нь ирэх шиг хохирдэг тийм ээ. Сургуульгүй, имлэггүй, цэцэрлэггүй 2-3 км, 4-5 км зайнаас хүүхдүүдэн сургууль цэцэрлэгтээ явдаг юм уу. Тэгэхээр энэ асуудлыг байлгахгүй үүднээс одоо энэ 52 байршилт бол төлөвлөлтийн хот одоо зургийг нь бүр гаргацсан гэж ойлгож болох нь байх. Болно. Хаан зам байх юм, хаан сургууль цэцэрлэг имлэг байх юм. Тийм учраас юу гарахгүй наа. За цахимаар журам хэрэгжээд ингээ иргэдээс нөгөө өмчлүүлэх одоо би одоо тэр байршилт газар авъя гэдээ газар өмчлж аваагүй хандлаа шүү дээ. Тэгэхэд одоо байршлыг өөрөө сонгохгүй. Одоо болжлгүй хүмүүс нөгөө нэг зах зээлийн хэж ямар зам дагуулч гэдэг юм уу тийм ээ. Хаан сургуулийн тэрийн наржгаа тэнцэл газар авахыг бодсон шүү дээ. Гэтэл давхардал үүснэ дээ. Тэгин. Нөгөө энэ бол давхардал үүсэхгүй. За. А байршлыг одоо жишээлбэл 20 байршил авчлаа. Цахимаар тэр хүн өргөлөө өглөө. А тэр хүний өргөлөлт цахимч өөрөө одоо жишээлбэл сайн тэний хэсэгтэр бид бүхэн нэг сонголт хийлээ шүү дээ. Цахим өөрөө сонголт ээ. Тэгээд тэр хүн бол одоо энэ 20 одоо шилбэл 52 байшлын ажин дээр нь одоо тэр хүний асуудал одоо тэр хүний өмчлөгийг хэрхэн сэргээх вэ гэдгийг нь бол цахим өөрөө л гаргаж ирнэ. Тэгээд тэр хүн өөрөө сонгохгүй. Тийм учраас давхар төсөхгүй. 52 байшлын иргэдэд газар өмчлөлийн асуудал өмнө 2-3 чууда хойшлж ирсэн л та. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхэд гол ямар ямар хүндрэл бэрхшээл тулгарч байна? Тэрийг хэрхэн давуу? Цахим асуудал уу? Зүгээр яг хамгийн гол нь бид бүхэн програм хангамжийн асуудал дээр бол илээ харсан. Тэн дээр бол одоо бидний хэлдгээр тэр програм л одоо тодорхой програмс найдвартай байх хэрэгтэй. Тийшээ одоо хакерт гэж хүмүүс хэлдэг шээ тийм асуудлыг байлгахгүй байх хэрэгтэй. Хажуугаар янз бүрийн байна. Тиймээс програм ганц нэлээд асуудал тавьчихсан. Хоёрдугаар тэр цахимынхаа журмыг хэрэгжүүлэхдээ нэлээд бэрхшээл байсан. Яаж хийх юм? Тэ мэ? Тэр үний ямар өгүүлбэрийг яаж авах вэ? Одоо жишээлбэл нөхөр батруулга авлаа гэхэд би урд нь газар өмчлөөс нэг үе гэдэг одоо өнгөө авсаггүй гэдэг бол заавал нэг газар тодорхойлуулна шээ. Тэрийг яаж авах вэ гэдэг энэ зүгээр энэ бол зүгээр хотын асуудал биш, бүртгэлийн асуудал гэдэг бас төрийн байгууллага нэлээд хэдэн байгууллагуудтай ажил төрлийнхөө үедээ зохицуулах асуудал гарч ирж байгаа. Тэр үүдээ зохицуулах бол нэлээд өндөртэй байлаа. За эцэст нь хэлэхэд биний саяны хэлдэг тэр төлөвлөлт. Төлөвлөлт гэдэг бол зүгээр нэг хүн суугаад нэг өөр хийждэг үү. Тэрэндээ бол нэлээд мэрэгжлийн за газрын зургийг наваад ич маш том талбаа шүү дээ. 15 мянган га гэдэг бол энэ мөнгөний зургийг хийх гэдэг бол бас нэлээд тийм том хугацаа шаарддаг юм байлээ. А харин хотынх нь өөрсдийнхөө хүч хөрөнгөөр нэг богино хугацаанд хилээл гэж би юм ойлгож байгаа. Энэ хотын дахин төлөв бүтээн байгуулалтын ажлын хүрээнд бас хийгдэх нэг томоохон журам гарснаа энэ насжилттай гэж ярьдаг. Бараг ашиглалтанд одоо хүн амьдрах боломжгүй болсон энэ орон сууцнуудыг дахин төлөвлөөд шинээр барих энэ асуудал бас яригдж байна. Тийм бас яг иргэдийн хурлын саяхны нэг томоохон шийдвэр бол юу байсан бэ гэхээр ашиглалтын шаардлага хангахгүй барилга байгууламжийг яах вэ? Одоо мэрэгжлийн албаны газараар нэл маш олон одоо яг Улаанбаатар хотод бол бид нөхөн 500 гаруй байруудын барилгын чанарт бол үзлэг хийсэн юм аа. Тэгэхэд 270 шаардлага гаргав. 270 гаруй шаардлага гаргав. За дээрэс нь мэрэгжлийн хяналтынх нь бас өөрсдөө эмчилгээ хийгээд энэ байшинд одоо шаардлага авахгүй нураах хэвээр хүн амьдрах хэвээр гэсэн бас дүгнэлт гаргасан байдаг. А тэгээд тэр нь болтлоо дүгнэлт гаргаад байгаа хүмүүс амьдраад байдаг. А тийм учраас энэ чинь бас хүнээс аюулгүй байдал тэгээд шууд холбоотой шүү дээ. Тэгэхээр мен даруй шийдэх хэрэгтэй гэдэг асуудлаар бид хүн бас сая тэр асуудлыг шийдлээ л дээ. Тэр нь юу вэ гэхээр тухайн одоо жишээ нь зарим компаниуд бол
сандар яваад байгаа тэр нэг хамуулын нэгмлийн шаруул гээд байдаг. Баян голын тэр багцаалд орцох шар байрууд гээд байдаг. За зарим нь одоо 40 мянгатын байрууд одоо хуучин 50 оны байрууд байгаа шүү дээ. Энэ байрууд дээр бол компаниуд очоод иргэдэд ярилцаад за одоо та бүхнийг одоо юу яа байр чинь гэдэг хүн чөлөөлөөд тий нураагаад оронд нь тодорхой хэмжээний байшин байрлуу бариад тэгэл яг энэ нөхцөлөш нь уутахгүйгээр яг метр квадрат нь олгоё гэсэн юм хэлэл хийгээд байгаа юм шиг. А энэ журамгүй учраас өөрөө эргэцүүлийн тийм чадамжгүй ийм хэлсүүд яваад исэн байхгүй юу. Тэгэхээр энэний нол бид тхэн сая журамлаад юу гэхээр тухайн одоо орсон суугчдын 70% зөвшөөрвөл тэр байшин одоо тэр компани нь гэрээсэн компанид нөгөөд явъя гэж. А тэгэхээр тэр тодорхой хугацаанд тэр айлууд бол бас байраа чөлөөж хаанахтайгаа зөвнөх байх л да. Энийг бол журамлаад одоо явж байгаа. Одоо бид тхэн энэ дээрээс ажлууд эхлэхэд нэг асуудал юу байсаар мэрэгжлийн хяналтынх нь бол нэлээд томоохон дүгнэлтийг бид нар төгслөө мэл. Тэрийг одоо гондоо хүлээж байгаа. Тэгээд үндсэндээ ер нь 7 сараас за болж өгвөл наадмаас юм энэ ажлыг эхлэхээр төлөвлөжөөд явж байгаа. За бүтээн байгуулалтын асуудал нь тэр айлууд нь компанидаа хэр зэрэг сайн тохирч чадах юм. Хэр зэрэг боломжтой юм те. Тэрнээсээ шалтгаалж байгаа. Журмын дагуу л. Тий, одоо энэ дахин төлөвлөлтийн журам шиг нэг ашиглахын шаардлага хангахгүй байлгуудыг дахин барилгаж болох журмын дагуу л явна. Иргэдийн оршин сууж байгаагаас гадна тэгээ нийслэлийн өмчийн бас ашиглагдах одоо хугацаанд дууссан мэрэгчлийн хяналтын дүгнэлт гарсан хэд хэдэн барилга байгаа. Одоо хүүхд залуучуудын нэрэмжт Горки, Номын санч гэдэг юм уу 5-6 жил ингээд үйл ажиллагааг зогсоосон тий. Олон барилгууд байна. Эднийг яаж хийх вэ? Тий. Энэ асуудал бол яг хотын өөрийнх нь асуудал. Жишээлбэл сая урлан бүтээгдэхүүн бол байгаш одоо хуучин пенерийн ордо. Тэр бол ерөөсөө одоо 3 давхртай амар ажиллагааг болцсон. Бид нар очоод үзэхэд хамн хоорондоо завсартай. Дээвэр нилэн том тасар гарцсан. Маш хүнд байгаа. Тэгмээс энэ байрлуудыг бол зөвхөн нураагаад оронд нь тодорхой хөрөнгө оруулах шаардлагатай. Тэгээ нийслэлийн төсөв бол тодорхой юу гэдэг нь энэ бүх хачаалыг бол даахгүй шүү дээ. Тэгээ үүсээс одоо янз бүрийн гадны нотны хөрөнгө оруулалтын бид бүхэн ярьж судалж яж асуудлыг шийднэ. Энэ бол нийслэлийн өөрийнх нь шийдэх зүйл. Үйл ажиллагаа нь бол яг өмнөх чиглэлийнхаа дагуу юм. Үйл ажиллагааны чиглэлийн дагуу л явагдана. Наа зөвхөн зарим байрлуудыг бол бид бүхэн консенсусор бол өгөөд байгаа шүү дээ. Одоо шийдсэн байгаа шүү дээ. Жишээлбэл тэр Сухатар дүүргийн байрлаг байна. Одоо тэрийг концессор байрыг одоо тийм бас ч хаалгаа гарахгүйсэн хуучин шүлний имлэг байдаг. Тэрийг концессор байраад бас л юу чөлөөлөөд одоо байлгын ажил эхэлсэн их машингийн яг энэ асуудлуудыг бол эхнээсээ шийдээд явагдаж байгаа. Журмын дагуу ашиглалтын хугацаанд дуусан орон сууцнд амжилт байгаа иргэдийн 10 иргэн тутмын 7 тухайн компани байгаа. Би энд одоо манай байрыг нураагаад би оронд нэмшин барихад надад би болно гэдгээс хоорондоо хэлцэл зөвшөөрөл үүсэн тохиолдолд дахин барилгажуулах ажил эхэлсэн тийм хэрвээ иргэдэн зөвшөөрөхгүй бол яг хөө зөвшөөрөхгүй л тэгээд ячихдаггүй шийдвэр гарахгүй. Одоо зөвхөн энэ байранд амьдраад үлдвэл энэ нэг нуурах юм аюултай юм. Одоо тэнийг санаулаа. Одоо би бол ингэж байгаа. Жон дээр хатуу байгаа. Одоо иргэдэн зөвшөөрөхгүй үгүй. Бид нар одоо эндээ одоо амьдрнаа. Барилгажуулахгүй гэдэг ингэж шийдвэр гаргасан. Тэгвэл хот бол тэндээс үүсэх бий болох тэр одоо нөхцөл байдал. Одоо тий одоо талаар эрсдэл энэ бүгдийг бол тэрмүүс бид нар л хатуу анхаарал. Анхааруулга нөгөө одоо ийм мэдээлэл таньдч байна шүү. Та энэс одоо болох хэвээр. Яг зүгээр тийм юм бол зүгээр миний бодлоор бол гарахгүй болов уу гэж бодчих. Иргэд бол бас энэ нэгэн хүлээх бах. А ер нь тийм тохиол гарсан тохиол бид нар эрслийн төвхөнд ойлгуулахаас өөр арга бах. Тийм л асуудал. Компанидгаа иргэд бас сайн тохирох хэрэгтэй байгаа юм л та тийм ээ. Метр квадратын асуудал дээр бас хамгийн их нэг асуудал. Хамгийн гол асуудал чинь нэгдүгээрт нь метр квадрат иргэд бол метр квадратынхаа асуудлыг айгүй зүв одоо бууруулахугаар ярих хэвээр. А хоёрдугаар асуудал бол хідэн давхар байшин тэнцээ баригдах бай гэдэг чинь хотын төлөвлөлттэй холбоотой. Зүгээр тэр компанийн асуудал биш. Би одоо нэг 3 давхар шиг би 16 давхар болгоно гэдэг одоо бизнесээ бодоод явчихад тэр хотын өнг үзэмжинд ямар байх вэ? Тэрний иргэн тойронд ямар байх вэ? Хажууд байгаа байшин байлгад нь ямар нөлөө үзүүлэх вэ? Энэ чинь бол хотын төлөвлөлтөд шууд холбоотой шүү дээ. Тэгвэл 3 давхар байшин бид нар одоо анх ярих та одоо чиглэл өгтөө. Энд бол 6 юм уу 7 давхараас илүү барихгүй шүү. Одоо энэ чинь нэгэнт л одоо дүүл хасаа дараа хот зарлаа шүү дээ. Энд журмын дагуу одоо дахин барилгажуулнаа компаниуд саналын гаргаж дэгтэй. Тэдэн давхраас иш байж болохгүй. А хоёрдугаар иргэдийн иргэдтэйгээ тохирцож болдог хамгийн гол юу хүндрэлтэй асуудал юу байдг вэ гэхээр нэг давхрын аж ахуй нэгжүүд. Нэг давхрын аж ахуй нэгжүүд бол тэр бол орсон сүрчид биш. А тэгсэн мөрөөр хуучин орсон сүрчийн баяу аваад урд нь зарим зөвшөөрлөө зарим зөвшөөрлөгөө сунгачихсан. Энэ хүмүүсийн асуудал бол нэлийн хүнд үүдэг. Тэгэхээр бид нар журам дээр юу гэж оруулсан бэ гэхээр аж ахуй нэгжтэй зөвшөөрөгдсөн талбай хэмжээгээр тохирох ёстой. Одоо ах 3 өөр байдаг тийм абсолютын зөвшөөрөгдсөн. А би зөвшөөрлөгөө сунгасан бол тэр урд нь сунгасан асуудал бол хууль бослох асуудал байхгүй юу? Гэх мэт нэг юмнууд нэлээд нарийн журамлаад хийцсэн байна.
Хуучин 45 метр квадрат 2 өрөө хууч орон сууцнд амьдарч байсан хүн шинэ баригдах байрлалд 3 өрөө одоо юу гэдэг 80 метр квадрат орыг үл ямар ч юм. Но тэр бол хоорондын тохирсон асуулт. Энд дээр бол хот бол ямар нэгэн хэлж болохгүй шүү дээ. Иргэд аж ахуйн нэгжүүдийн хоорондын харилцаа тохирсон асуулт. Иргэндээ бос байхгүй. Үнэндээ ямар тохирсон хоорондо тохирцож шийдэх ёстой асуудлаа гэж бодчих. Барилга барьж байгаа хугацаанд иргэд хаана амьдрах уу гэдэг асуудлаас журмаар зохицуулах. Үгүй одоо одоо энэ зүйлийг одоо гэр хороолын дахин төлөвлөлт гэдэг. Одоо бидний авч хэрэгжүүлж байгаа мөрийн жилийнхаас одоо гэр хороолын газрыг аваад газар дээр нь амьдарч байгаа айлуудын зарим айлуудын мөнгөөр авч байгаа зарим айлуудын бид нар түрээсийн орон сууцнд байршуулад одоо барилга барих гэсэн. А тэр түрээсийн мөнгийг төсөөлж байгаа компаниуд нь төлж байгаа шүү дээ. А энэ дээр бол өөр. Энэ дээр бол тэр барилгыг тохироод барилга нурагдсан тохиолдолд тэр айл одоо айлууд нь барилга баригдах хугацаанда тодорхой хугацаа заасан байгаа шүү дээ. Хугацаанда одоо уурсараа өөр газар одоо ах дүүнөрт байдığım уу танилцалч байдığım уу тэнцээ амьдрах зэрэг арга байхгүй. А нэг том журам бол одоо би энэ барилгыг жил хагасын дараа одоо 14 оны 12 сарын 31-нд ашиглалтанд оруулна гэж хатуулж агс барилгын компаниуд нь хугацаагаа одоо сунгацсан байж байгаа. Одоо ер нь амжихгүй. За тийм. Ах тохирсон хугацаанаас амжихгүй байх юм бол тэр амжихгүй байх хугацааных нь нөхөн олгорыг бол компани дахаас өөр арга байхгүй. Гэсэн ийм зөвсөлт. Тийм зөвсөлт байна. Энэ хамгийн их одоо зөвшөөрөл гэдэг юм уу хүнд цусдал дагуулсан салбар бол барилгын салбар гэж байлгах их ярдгэлт. Одоо зөвшөөрлийн тухай бол улсын хурал дээр бас яригдж байна. Ер нь зөвшөөрлийг цөөлё. Тэрийн дарамтыг багасгах яа. Хот бол бас өөрийнхөө хүрээнд энэ барилга барихад одоо газрын эрх олгох зургийн батлах барилга өксөрлтийн тэр ажлыг эхлүүлэх тэр үйл ажиллагааны журмыг бол баталчлаа л гэдэг. Энэ журам гарснараа өмнөхөөс юунд дээрдсэн тэгээ юугаараа илүү болсон ямар боломж хүмүүст одоо аж ахуйн нэгжүүлэлт гарч ирж байгаа. Ерөөсөө хамгийн гол нь хуучин зүгээр аж ахуйн нэгжүүд бол ялангуяа барилгын аж ахуйн нэгжүүд бол дарамтын мэдэндээ нэг байшин барих гэж эсхий зургаас ахуулаа техникийн нөхцөлийг аваад хамгийн сүүлд нь барилга хэлийг зөвшөөрөлөөс улаан шугам татуулахад нэгээс хоёр жил. Ба нэг жил бол ер нь маш богино хугацаанд тооцох гэсэн шүү. Маш их цаг зав, маш их хөрөнгө мөнгө өрн зав байж шийдэг. Одоо бид нөхөн яах вэ гэхэл жишээлбэл тэр нийт одоо эзэмшлийн талбай дээр их бол орсон сугчлаас зөвшөөрөл авах гэж байгаа тийм. Тэрнээр л ажхны нэгжүүд бол тодорхой хугацаа зааж. Зөвшөөрөл ингээд явцсан бол тэр бүх эсхий зургаас зөвшөөрөл өгөх тийм. Тэр бүх асуудлыг хот өөрө төр өөрө хийх хэрэгтэй юм аа. Өөрө хийх хэрэгтэй. А тэгээ тодорхой хугацаа. 30-45 хоног гэдэг. Инхлээр тэр аж ахуйн нэгжүүд бол маш богино хугацаанд асуудал шийдүүлнэ. А хоёрдугаар тас хөрөнгө янз бүрийн одоо юу гэдэг хүн суртлаас бол ангид байна. А тэгээд энэ хугацаанд бол болно болохгүй. Ер нь тийш шийдвэр. Одоо бол боломж ш болохгүй ч гэж яваалаад байдаг шүү дээ. Тийм учраас яг энэ хугацаанд за энэ байшлал иймийг бол болно аа та одоо ажиллаа эхлэе гэдэг нэг асуу. Эсвэл ийм учраас болсонгүй гэдэг нэг хариулт. Ийм л байж. Ашиглалтын хугацаанд дууссан тодорхой нэг барилга дээр хувийн хэвшлийн аль нэг ямар нэгэн компани бин дээр би нэг барилгажуулъя. Ингээд нийслэлээс 3 тат хэрэгцээрээгээд орох боломжгүй. Тэр барилга дээр ямар нэгэн компани саналаа ирүүлүүгээд тохиолдол нийслэлээс хөрөнгө гаргаад тэр барилга шинжилгээ хийж асуудал юм яригдхгүй. Үгүй ээ. Тэгвэл нийслэлээс бол хөрөнгө гаргах юм бол одоохондоо бол бид нар бол хийж чадахгүй. Яг журам дээр бол үнэхээр ирээгүй бол одоо тэр байршил дээр тий. Санал ирээгүй бол тэрийг бол ахил зарлал. Ахиж зарлал яваа. Сэдвээ нэг жоохон өөрчлөж хот хөдөөгийн ялгаа гэж бид нэр их олон жил ярьлаа шүү дээ. Голцоо нэг хөдөөнийх нь л ярьдаг. Бид нарын одоо ирэх шиг их одоо зөрчигдэх юм хотын хөдөлгөөс хоцорж ийнэ гэж. Зүгээр эсэргээрээ хотынхан дэс гомдлох шаардлага байдаг л дээ. Хороо гэдэг чинь өнөөдөр одоо 150 грам хороо байна шүү дээ. Гэтэл хорооны ажлын ачаал ямар их вүлээ? 1-3 хоног хичнээн үн ногдож байгаа л 10 мянган гэр гараал явцсан байгаа их юм тийм ээ. Тэгээ ажлын ачаал их байдаг. Гэтэл нөгөө одоо хөдөө одоо сум өгжүүлэх сам ман гээл тийм ээ тийм төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх боломж бол хөдөөгийн иргэдэд арай илүү байгаа юм шиг харагдаад байна тийм ээ. Гэтэл хотод өнөөдөр хүртэл тийм байгаагүй. Одоо харин хүмүүсийн чихэнд нэг найштай сонсогдож байгаа юм бол жижиг дунд бизнес эрхлэх гэдэг үйлдвэрлэл хөгжүүлэх гэвэл хорооносоо тийм ээ. Хороогоор ярьж байгаа тэр хоршоо бүлэгтэй ч гэдэг юм нөхрөлтөө байдаг юм уу. Зээл авах тэр боломжийг хот бүрдүүлж өгье гэсэн суудлуулдаг. Энэ ажил маань ямар шиг шатанд байна. Тодорхой хэмжээний мөнгө төсөөлөгдсөн байгаа тийм ээ. Өнгөрсөн 11 сард бид бүхэн 14 оныхоо төсөв батлалаа штэ. А тэгэхэд 15.2 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотын иргэдэд бичил бизнесийг дэмжих тэр зээлийн тамруулъя гэж мөнгөний батлсан байна. 15.2 тэрбум гэдэг бол үндсэндээ Улаанбаатар хот 152 ороотой. Нэг хорон дээр дунджаар 100 сая төгрөг гэж бодоод ингэж гаргасан тоо юм байна. Мэдээж энэ бол зөвхөн дундаж тоо болохоос биш. Одоо зарим хорон дээр 100-аас илүү байж болно, зарим хорон дээр 100-аас бага байж болно. Энэ бол хэлбэлттэй л дээ. Одоо яг өөрчлөлтээр үнэн Улаанбаатар хотын одоо
миний олон зугаар хамгийн их хүнтэй хорон бол сонгийн найрхан дөргийн 7 дугаар хороо санагдаж. 15,000 өөр хүн. Тэр бол аюул том байхгүй юу? Нэг сумаас ятгийн том шүү. Гихмичлэн юм бол зөндөө байгаа. За тэгээд яг хуу энэ бичил бизнесийг бол ялангуяа манай гэр хорооллынх нь маш их хүсэн үйлэж байгаа. Тэгээд энийх нь бид өхөн зээлийнх нь журмыг, зээл үг сан бүх юм нь бол өнгөрсөн 5 сард бид өхөн баталчлаа шүү дээ. Одоо хэрэгжүүлж байгаа юм даа. А тэгэхээр энэ нэг л санхүүгийн зах зээл дээр гарч байгаа учраас яг хуулийнхаа дагуу бид нар явуулахгүй болохгүй. Хуулийн дагуу бол банк, банк ус байгууллага, хадгалах зээлийн оршоо. Энэ гурвал зээл өгдөг. Тэгэхээр хотын захиргаа бид нар одоо мөнгө батсан бид нар зээл өгнө гэсэн тийм эрх бол хотын захиргаа байхгүй шин. Тэгэхээр бид нар энэ гурван байгууллагын аль нэгээр нь тухайн хороон дээр зээл өгөх асуудал ярагдаж байна. Хамгийн боломжтой асуудал бол хадгалах зээлийн оршоо юм биш. Тэгм учраас одоо сухаатын дүүргийн 10 дугаар хороон дээр яг энэ асуудлыг шийдэх юм бол тэр 10 дугаар хорооны хоршонд одоо бий болох иргэдэн өөрсдөө саналаараа нэг тодорхой хэмжээний хоршоо байгуулаач. Тэгээд тэр хоршоогоор хилцээд өнөөдөр доржид өгөх юм уу, дондогдох юм уу? Хинийхэн төсөл нь сайн байна. Аа тэгээд одоо тэр төслүүдийн дэмжээ гэх юм бол хотын тэр бижиг жижиг дунд үйлдвэрийн сангийнх нь нэхтлээд тэр нэхтэлж гараа штэ. Тэгээд тэр зээлийн шууд одоо иргэдэд өгөх юм арга хэмжээг зохион байгуулна. За энэ асуудал бол одоо ийг шатна яг хэрэгжих шатанда явж байгаа 7 сарын 1 гэдэг чи одоо өнөөс хэд юм бэлээ одоо хэд хоногийн дараа 3 4 хоногийн дараа анхны хадгалан зээлийн хоршоонуудыг бид бүхэн гэр орол байгуулж эхэлнэ. Энэ бол орон сууцны хоруулчсан бас байдаг хэвээр. Тэгэхээр 7 сарын 1-ээс энэ асуудал эрчимтэй явагдана гэж ойлгож байна. Бидээс бүх 152 хорон дээр зэрэг эхэлчихгүй штэ. Тэ? Тэгэхээр бид бүхэн болж байгаа сонгийн нарын баян зүрхээс эхлээд ингээд юугаа байгуулад ингээд 7 сарын 1-ээс үнсэл анхныхан ажиллагаа хийгээд явуулна гэж болов. Жижиг дундын хуучин салбарыг эрхэлжсэн хүмүүс ч юм уу энэ хоршоо гэдэг юм их шүүмжлээд байгаа. Монголчуудын нэг цусанд ч юм уу сэтгэхүйд байдаг. Одоо ингээд нэгнийхээ ажлыг дэмждэггүй тэрнгүүт хөрөнгөө нийлүүлж нэгэндээ ингэж хуваарлалтгүй нэг сул талтай хүмүүс гээд хэрвээ банк ч юм уу банк ус санхүүгийн байгууллагаар дамжуулаад зээл олгох боломж бүрдлээ гэхэд батлагдлаа гэхэд хотоос одоо нөгөө шалгуур шаардлага дээр нөлөөлөх боломж бий юу? Өнөөдөр бол одоо жижиг дунд бизнес эрхлэх гэсэн хүсэлтэй олон хүн байдаг. Тэдний одоо ганц бүдэрдэг, гацдаг юм нь нөгөө л барьцаа хөрөнгийн асуудал гэдэг шүү. Тэгэхээр бид бүхэн яагаад банкар, яагаад банк ус санхүүгийн байгууллагаар энэ хийж болохгүй мэ гэдэг нэг гол шалгуур нь өөрөө сайн нээлттэй. Банк бол том шалгууртай, зардал ихтэй, хүн өндөртэй, барьцаа шаарддаг. А бидний энэ бол хоршоогоор та бүхэн яриач. Тэгээ магадгүй тэр барьцаа нь бол тэр хүн юугаараас барьцааж болно. Хамгийн гол барьцаа бол итгэлцэл. Тэр хоршоод сууж байгаа хэдэн хүмүүс сууж штэ, одоо 10 байна, 20 байна уу. Тэг ихний 5 даа одоо зээл өгөө. Гэхмээ ихний 10 даа зээл өгөө гэхэд тэгэхэд бол тэр хүмүүсийн хяналтанд орчихно. Хэрвээ анхны зээл авагчид бизнес нь ачтайхан болоод зээл эргээд төлөх юм бол дараагийн хүмүүс нь боломжоо ашиглаад явчихна. Анхны хүн дампуураа зээлээ одоо юу гэж хийдэж уухаар төлж чадахгүй болчоод дараагийн хүмүүс нь хохирно штэ. Тэгэхээр энэ бол тийм болохоор цэвэр иргэдийн хариуцлага. Иргэдийн хоорондын харилцаа. А хоёрдугаар барьцаа нь бол маш боломжийн барьцаа гэж. Та гэрээ барьцаалж бол хөрөнгөч байдаг, юу ч байдаг. Ашиглаад байгаа. Ямар тодорхой хэмжээний барьцаа хэрэгтэй шүү дээ. А тэгэхээр тэр бол одоо банкны одоо юу гэдэг юм шаардаад байгаа тийм том барьцаа биш. Тэр хүн барьцаалж болох юм бол барьцаар. Тэр хошоо иргэд хамтраад тэр барьцаалах нөгөө мөнгөн дүнгийн хэмжээ гэж байгаа юм. Хамгийн доод хязгаар. А тэрэн дээр бол бид нар хүн мөнгөн дүнгийн хэмжээг нь бол иргэдийн урлаар шийдсэн шүү дээ. 5 сая хүртэлгээд. Тэгээ шийдсэн байна. Хинал яаж эргэж хинал тавих вэ? Нөгөө хорон дарга иргэдийн урлын төлөөллийн нөхдүүд хамтраад энийг зөвшөөрөх гэсэн боломжтой юм байна. Бид бүхэн зөвөр уулзлаа хадгалын зээлийн хоршоогоо саяны хилдгээр ахлаа бид бүхэн 2003-4 оны юм бас санаад байдаг юм л да хүмүүс. Тэндээ ч олон хадгалын зээлийн хорш ойлгонд үлдсэн хадгалын зээлийн хорш олноор дампуурлаа. Их олон хүн хохирсон тий хөрөнгө байршуул авч чадахгүй их олон хүн хохирсон. Одоосон хохирлоо бардуулахгүй баг 10 жил явж л байгаа шүү дээ. А тэрний дараа их хурл бол энэ хадгалын зээлийн хоршооны тухай хуулийг бол шинжлэн батлсан шүү дээ 2005-6 онд. Тэгээд тэр нь нэлээд чангарсан. Одоо хадгалын зээлийн хоршоо нь яг хуулийн дагуу нэлээд олон оршоод байгаа шүү. Монгол улс нь. Тэгэхээр тэд нар бол ажил нь жигдэрсэн тийм байгаа юм. Тэгэхээр тэрийг бол одоо хуучны хадгалын зээлийн хоршоотой битгий одоо юу гэдэг нь. Нэг нь ажилхан боловч үйл ажиллагаа нь хуулийн дагуу шал өөр болсон. Хяналт нь гэсэн маш өөр болсон. Хяналтыг бол иргэд хадгалын зээлийн хоршоо өөрийнхөө хяналтын зөвлөлтөй байх хэрэгтэй. Тэр хяналтын зөвлөл нь хяналт. Хоёрдугаар санхүүгийн зохицуулах хороо. Нэг нь санхүүгийн зах зээл гарч байгаа учраас санхүүгийн зохицуулах хороо өөрийнхөө ялтыг тавих хэрэгтэй. Тэрүүгээрээ тавина. Хуулийн дагуу. Гуравдугаарт нь нийслэл бол бичил бичиг хөгжүүлэх сан гэдээ бас бүрэлдэхүүнтэй батлсан шүү.
Тэгэхээр нийслэл өөрөө хөрөнгө гаргаж байгаа хувьд миний бидний хөрөнгө хил зэрэг үр ашигтай зарцуулагдаж байна уу гэдэг бас энэ сангаараа дамжуулж хэлдэг байх. Ийм давхар давхар хяналтыг бол бид хүн шат шатнд нь тавиад явчнаа гэж хэлсэн. Энэ нөгөө нэг энэ төрлийн бизнес эрхэлдэг хүмүүсийн маань нэг бүдэрдэг юм нь бол борлуулалтын асуудал гэж чинь. Энэ дээр яг тухайн дүүр